Би сая энэ 2 сард авлигын индексийн үзүүлэлт гараад тэгээ манайх одоо 5-6 байраар ухарчлаа гэд гайхаад эсэл та. Өнгөрсөн жил ч одоо улсын их хурл авлигын тэмцээний чиглэлээр л одоо бүхий л байж болох арга хэмжээнүүдийг авсан. 5 иш ажиллагаа үндэсний хөтөлбөрийг баталсан. Ирүүгийн хуулинд авлигын албан тушаалын гэмтрэгт оногдуулах ялын бодлогыг чангалсан. Ингээд ах чи одоо эсрэгээр авлигын индекс өсөд гэнэ гэдэг чи юу гэсэн үг вэ гэдэг. Тэгээд сая инкур сайд ярианаас энэ авсан арга хэмжээнүүд энэ одоо хууль эрх зүйн тогтоол юмнууд бол ороогүй байна л да. Тэгэхээр ирэх жил бас авлигын индекс үзүүлэлтэд эдгээр маань бас нөлөөлөх юм байна, буурах юм байна гэж ингэж хөвдө бодож байна. Нэгт. За нөгөө талаар бас авлигчид бас айхгүй л байна л да. Ирүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаад ялын бодлогыг чангаллаа гэж ялын бодлогыг чангалах болгонд одоо хэрэг буурдгуу гэдгийг бас харагдчихлээ. Тийм ч бас энэ нодлон батлсан үндэсний хөтөлбөрийн хэмжээнд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөнд 24-30 оны хугацаанд. За 6 жилийн хугацаанд хэрэгжүүлэх энэ үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд 5 хүн авлигын индекс хэдтэй байна гэж үзэж байгаа вэ? Авлигатай тэмцэх ажил ямар үр дүнд хүрсэн байна гэж үзэж байгаа вэ? Авлигатай тэмцэх газар хэрхэн бэхтсэн байна гэж үзэж байгаа вэ? Иргэд олон нийтийн дунд одоо авлиг бол одоо үнэхээр одоо ялын дээд хэмжээ авдгийн байна гэдэг энэ соён гэрэлх ажлын чиглэлээр ямар ойлголт хандлагатай болсон байна гэж үзэж байгаа вэ? Энэ төрийн байгууллагуудын албан тушаалтнуудын үйл ажиллагаа хэрхэн ил тод нээлттэй болсон байна гэж үзэж байгаа вэ? Энэ хөтөлбөрийг батлагдаад хэрэгжээд дууссан тохиолдолд хэмжих нэгж нь юу юм бэ? За энэ дээр нэг хариулт өгөөч. За энэ хөр сайд хариулах уу? За энэ хөр сайд микрофоныг өгье. За авлигатай тэмцэхэд бол одоо мэдээж энэ бол тасралтгүй хүчин зүтгэлийн. За тэгвэл зориг цуцж болохгүй, мөнгөнд нэцэж болохгүй, тэмцлийн үр дүнд бид хамтдаа ялна. Авлигчтаас өөрсдөөс нь мөнгө авдаг. Тэгээд тэрийг мөнгө авч тэр өрсөлдөгчдийн намнах ажил хийж байгаа хүмүүс бол авлигчд өөрсдөө. Ягаад гэхээр хулгай мөнгөөр гараа цуцсан гэсэн үг. Нүүрсний сонсгол дээр анзаарах юм бол маш цөөн тооны хэвлэл мэдээлэл дуурсан. Энэ бол Монголын сэтгүүл зүг нүүрсний мөнгө бүхэлдээ худалдаж авсан байна гэсэн үг. Иргэний нийгмийн байгууллагыг худалдаж авч байна. Хуулийнхныг худалдаж авч байна. Төрийг худалдаж авч байна. Өрсөлдөгч намаа худалдаж авч байна. Худалдаж аваагүй зүйл үлдээхгүй. Тийм учраас эрттэй байна, бэртаа байна. Энэ тэмцэлд манлайлж байгаа хүмүүсийг улсын их хурлд нэр дэвшүүлэхгүй гэж хуурай агсамдаг ботлоо давсан байна. Тийм учраас энэ тэмцэл бол амархан хэлбэр бишээ. Монгол улсын ерөнхий сайд Монгол ардын намын дарга жагсаалын үеэр хүчин мөхсдөл ард түмэнтэйгээ би нэгднэ гэдэг үгийн учиг одоо ойлгогдчихо эхэлж байгаа. Энэ үгт хоос үг байгаагүй. Сэтгэл хөдлөл байгаагүй. Авлигатай тэмцэх тэмцэл намын журмын нүхтүүдээс эхэлнэ гэдэг үгч хоос үг байгаагүй. Амаргүй гэдгийг өөрөө ойлгож ирсэн. Миний бич гэсэн Монгол улсын ерөнхий сайдын шударга ёсыг тогтоох дээр хуулийн элтэн болно гэдэг үг өөрөө сэтгэлийн хөдлөл байгаагүй. Энэ бол ухамсартай ямар тэмцэл явагдах вэ? Ямар үр дүнд хүрэх вэ гэдгийг ойлгосон улс төрийн байр суурь байсан. Тийм учраас ерөнхий сайдын энэ улс төрийн манлайлал дээр
хүч өгч, дэмжлэг үзүүлэх ийм үүрэгтэй гэж ухамсарлаж ажиллаж байгаа. Авлигатай тэмцэх энэ бодлогын бичиг баримт бол маш хөрөн хүрээний ийм бичиг баримт. Бид нэр зөвхөн олон улсын үнэлгээнд нэг хоёр байраар урагшилсан юм уу, ухарсан асуудал дээр сэтгэл хангахгүй. Сэтгэл хангахгүй. Хуулийн байгууллагууд ч гэсэн би хуулийн сайд байр сууриа тодорхой илэрхийлээд байгаа. Тодорхой хэрэг маргааны хян шийдвэрлэх ажиллагаанд би хөндлөнгөөс оролцохгүй гэдэг. Оролцохгүй гэдэг нь нүдөө тагдаад чихээ бүглээд байгаа гэсэн хэрэг биш. Тодорхой шалгагдж байгаа хэрэг дээр нөлөөлөл үзүүлчих гээд байгаа учраас үндсэн хууль заасан үндсэн хуульдаа үнэнч байх тэр зарчмаа баримтлаад байна гэсэн үг. Одоо үртэл тодорхой болцсон 100 тэрбумын авлигын асуудал нь яригдчихж байгаа хэрэг дээр хуулийн байгууллага тагт үлээ байгаад байгаа. Ард түмнийг тэнэг монхог мартдаг, гөлөг төрүүлэх ажиллагаанд автдаг гэж бүүтдэг. За, сандаг шүргэсэн микрофоныг өгье, нэмж асууя. За, манай хууль зүйн сайд бол зөрөгтэй байгаа мэнэ. Шийдэмгүй байгаа юм байна. Мэдээж амаргүй гэдгийг ойлгож байгаа. Би тодорхой асуулт сууцсан. Энэ хөтөлбөр хэрэгцсээр ямар үр дүнд хүрэх юм бэ? Хэмжих шалгуур нь юу юм бэ? Ард түмэн бол одоо энэ засгийн газраас энэ хурлаас авлигатай тэмцэх ажлыг эхлүүлснийг мэдж байгаа. Эцсийн үр дүн хүлээж байгаа. Эцсийн үр дүн хүлээж байгаа. Та нар тэмцэж, авлига хулгай бүүн нүүрс одоо хөгжлийн банк ярьлаа. Эцсийн үр дүн чинь хаана байгаа юм? Тэгвэл хэн ял авсан? Хэн хариуцлага хүлээсэн? Гэд ярил зөндөө олон юм байна. Иргэдтэй уулзахаар ийм л юм хүсэж байна. Ийм л юм асууж байна. Илрүүлж байгаа, тодруулж байгаа, шүгүүлүүлж байгаа чинь сайн хэрэг байна. За, энхөр сайд хариулах уу? Энхөр сайд микрофоныг өгье. За, Цогцоотр гишүүн дарга их чухал хууль санаачилж байгаа. Энэ дээр засгийн газар санал дүгнэлтэд яралтай бэлдэж өгч байгаа. Тэр нь энэ авлига албан тушаалын гэмт хэрэгтэй холбоотой холбогдсон нийтийн албан тушаалтны шүүх хурлаар орж байгаа хэргийг хаалцтай хилцэхгүй гэдэг ийм хуулийн өөрчлөлтийг үсэрж байгаа. Шүүхийн ил тод байдал, нээлттэй байдлыг хангах зорилгоор энэ нь шудраг гэсэн нээлттэй болох гэж хэлсэн. Сая жишээлбэл нүүрсний сонсгол нь ил яваад нөгөө шүүх хурал нь болохоор хаалцтай авчиж байгаа. Тэгээд ингээд олон төмний дунд асуудал үүсгэж байгаа. Юу болсон, шүүхтэр нь яг гим буруугийн асуудал дээр нь ямар нотлох баримтууд яригдаад байгаа. Нөгөө хүмүүс нь болохоор гим тэрэг үлдээгүү, хүн хилмигдүүлж гээд ордноор шүглүүлээ гээд хэвлэлийн урал хийгээл. Тэр шүүх урал дээр бол одоо нэн тодорхой нотлогдсон асуудлууд яригдсан учраас би ял авсан гэж ойлгоод байгаа шүү. Тэгээ тэр нь ил болохгүй болохоор энэ олон төмний шудраг усанд итгэл. За, би нэг асуулт асууна.